За сайн байцгаана уу. Өнөрсөн компани зөвлөх инженер Бэлбатар өнөөдөр та бүхэнд гүний ноцоосыг хэрхэн сонгох вэ? Сонгоход тохиолддог төхөөрөмөл алдаа болон сонгох тохиромжтой хувилбаруудын талаар зөвлөе. За гүний ноцоос нь хэрэглээ болон тухайн ноцоосны худгийн гүн өндрөөс хамаарат бүтээл цаг метр кубээс хамаарат 370-аас 2200 ватт хүртэл 220 вольтын ахуй хэрэглээний гэж үндсэн төрөл байгаа. Үйлдвэр усалгааны болон өндөр ачаалттай загварт тохирсон нээж ажлын дугуйтай 380 хөдөлгөөртэй CNP-гийн энэ 30-40 кВт хүртэл өндөр хүчин чадалтай насосууд байдаг. За өндөр хүчин чадалтай насосын хувьд бол 380 вольт байснараа нэг инвертерээр давтамж хязгаараар хувьсах зарцуулалтаар удирдах цахилгаан зарцуулалт 380 хөдөлгөөр нь цахилгаан зарцуулалт багтай ватт бүх өндөр хүчин чадалтай байдаг давуу талтай CNP-гийн насосны хувьд бол бүх ажлын дугуй үндсэн бүх хэд анги нь зөвөрдгүү ангаар хийгдсэн олон үеийн насос байгаа. Сайко болон Шимжи брэндийн ахуй хэрэглээндээ тохирсон загварууд нь бол хуванцар ажлын дугуйтай, дуу чимээ бага, ажилтны насжилт өндөртэй ийм загварууд байгаа. Манайхан тохиолж байгаа үндсэн жоохон дутагдaltaй юм нь болохоор тухайн насосны гарч байгаа амны диаметрээр яг таарсан тухайн насос 32 бол 32-оор 40 бол 40, 50 бол 50 амаар гарсан ган хоолоогоор юм уу бүдүүн хоолоогоор дээшээгээ зайлуулах хоолойг татдаггүй. Зүгээр бидний түгээмэл хэрэгэлдэг 32-ын PVC хоолой буюу ийм загвараар хийх нь үндсэн насосны гарах ёстой бүтээлийг ингээд замд нь барьж өгдөг нэг дутагдaltaй талууд байгаа. Болж игэл насосыг сонгоод хийхдээ та бүхэн сайн чанарын оригинал насос нь өөрөө бүх бат байдаг учраас ган хоолоогоор яг өөрөөс нь гарсан тухайн насосны гарсан 32 40 тухайн насосны гарсан диаметрээр нь ган хоолоогоор шууд холбож өгөх юм бол насосны бүтээл цагийн зарцуулалтанд дарагдахгүй хөдөлгүүрт ачаал авахгүй байдаг. Гүний насосыг сонгохдоо бид нар данаа гүний насосаа 100 м-ээс сонгогдсон байх юм бол 100 м-т байрлаж байвал энэ насосыг яг худгийнхаа аман дээр хэрэглэнэ гэж тооцох юм бол крантаар гарах энгийн даралт буюу 20 м-ийн ачааллыг нэмж 100 м-ийн худганд 120 болон түүнээс дээш напортой насосыг сонгох. Статик худаг сууж байгаа статик өндрийг насосны төрөлтийн дээр нэмээд цаашаа худгаас цаашаа хэдэн метр ямар диаметртэй хоолой явахаас хамааруулж гүний насосны напорыг сонгоно. За хоёр дахь үндсэн насосыг хэвийн болон тогтмол ажиллуулах үндсэн хэрэгцээтэй шинэлэг загвар нь бол хувьсах зарцуулалтаар гүний насосыг инвертертэй болгож холбож өгөх нь сүүлийн үед нэгдүгээр тусыг тогтмол гаргах, хөдөлгүүрт гамтай байх, цахилгаан зарцуулалт бага байх гол үндсэн шалтгаан бол хөдөлгүүрийг инвертерээр холбож өгөх. Инвертерээр давтамж хязгаараар хувьсах зарцуулалтаар явуулахад хамгийн их түгээмэл сайн ашиглагдж байгаа өргөн хэрэглээний загвар нь бол энэ Хайтун брэндийн болон ABB брэндийн инвертерүүд байгаа. Өөр дээрээ давтамж хязгаартай зөвхөн даралтаад хэмжигдэхүүнээ тохируулдаг ийм инвертерүүд байгаа. Энэ инвертерийг бага хэмжээний тэлэх сав тавина. Энэ тэлэх сав нь бол зөвхөн даралтын даачхан дээр ирж байгаа даралтын алдагдлыг савлгааг барих зорилготой. Тэгээд ийм 5 салаалагч бидний хэлцгээс суснаар 5 салаалагч өөр дээрээ бол уцах клапантай ийм холболтыг ашиглаж гүний худгийг тогтмол даралтаар ашигласнараа та гүний худгаа тогон залгаал яг төвийн шугам залгаж байгаа юм шиг байнгын тогтмол даралтын устай байна. Энэ нь бол одгийн сүүлийн шинэлэг хямдхан загвар болж гарч байгаа. За та бүхэн Өнөрсөн компанийг сонгоснороо Европ стандартын шаардлагыг хангасан ухаалаг хэмнэлттэй системийг танай объект төсөл хэмжээнд тохирсон шийдэл технологиг сонгож өгөхөд бэлэн байна.